За, сайн байцгаана уу, бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Энд чи гадаа цас орж байна. За, ажлаа тараад явж байна. Нийтдээ өчигдөр орой 5 цагаас эхлээд одоо яг 9:30 гээд 9 цаг 30 минут гээ ажлаасаа тарж байна. Нийтдээ 16 цаг энд тасралтгүй ажилласан байна. Тэгээд хөдөлмөрөө үнэлүүлээд ингээд цалингаа аваад руугаа явж байна. Тэгээд одоо хамгийн гоё зүйл нь бол одоо энэ Солонгос улсад бол ингээд хүний хөдөлмөрийг маш сайн үнэлдэг. Ингээд одоо нэг минут ч байсан, нэг цаг ч байсан ингээд тэр мөнгийг нь <clears throat> маш сайн үнэлдэг. Тэгээ үнэлээд ингээд яадаг. Тэгээд ганц юм нь бол ингээд энэ одоо 16 цаг бол ерөөсөө ингээд ганц суухгүйгээр ингээд ажиллаж байгаа. Ер нь бол ингээд энэ Солонгос улсад ч юм уу энэ улсад ерөөс тийм суудаггүй. Хэдий ажил нь бага байсан ч.